Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэнд өрөө мэндийг хүргэе. Өнөөдөр бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөрт анхаарал хандуулна. Даянчлам Төвдөн Довдны сэрэг дүрийг босголоо. 2013 онд манай аймаг 54 тендер зарлагдах ёстойгоос 47 тендер зарлагдаж, ажлын гүйцэтгэл 87% байна. Соён хоёр наадам болно. Сүүлийн үед даралт ихсэх өвчин даван болж байна. Эдгээр болоод бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүүд анхаарал хандуулна. Хиргас сумын Хангабагийн харьяат их эрдэмтэн багш Даянчлам Төвдөн Довдны сэрэг дүрийг Хангабагийн булган хангавал яагууд энэ сарын 22-нд босгож нутгийн удирдлагууд болоод ард иргэд Даянч багштай хүндэтгэл үзүүлж бэсрэг наадмыг зохион байгууллаа. Арван баядын хошууны дижээлэн хийдэд шавлан сууж эрдэм ном сурч байсан Даянчлам Төвдөн Довдны сэрэг дүрийг өөрийнх нь даянчилж байсан Хиргас сумын ханга багт орших булган ханга уулын агууд энэ сарын 22-нд босголоо. За уг сэрэг дүрийг босгох ажлыг Хиргас сумын иргэн гант утга санаачилсан бөгөөд Хиргас сумын засаг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурал нутгийн ард иргэд дэмжиж өдрийн сайныг харж энхүү босголоо. Олон жил хүсэж бодож явсан юмныхаа эцсийг хараад өнөөдөр эртөмнийхээ төсөөлөлд эртөмнийхээ төсөөлтөд мэдлэгтэйгээр битээ чадлаа. Нутгийн эртөм сайхан хүлээж авлаа. Маш сайхан өдрлөг боллоо. Хоцсон санс маань биелсэн гэж хэлж байна. За баян багш бол үлдээсээ бидний аав ээж бас ахуулаад ирнэ. Олон нарын ер нь одоо 1938 хэлбэрчээс хойш хүмүүс болгон нам дамжиг яригчсэн. Одоо хүртэл уул хаад гიშсэн газар суусан буурийн хүртэл шүтэж явдаг. Энэ утгаараа манай ард түмэн бол хэдэж мартаагүй, мартахч усгүй. Тийм учраас өнөөдөр тийм мартахгүй тэр агуу хүнийг бид нөөдөр яг уучлалтгүйж бид нар одоо тэр хөшөө тусламж хөшөөг нь босгоч одоо мөнгө хөшөөлж байгаа утгатай. Тийм утгаараа л одоо би тэрний төлөө явсан. Ямар ч юм битээ чадлаа. Даянч хэмээн нэрлэсний учир нь Төвдөн Довдн нь тухайн үед Хиргас сумын Хангабагийн булган ханга ууланд даян хийж эрдэм номыг шамлан суралцаж байсан. Түүгэрч барахгүй Төвдийн орон руу явганаар очиж эрдэм ном сурч байсан шаргу хөдлөмөрч Даянчлам байсан гэдгээ. Тийм ч учраас нутгийн ард иргэд Даянч багш хэмээн хүндэтгдэг юм байна. Тэрээр 1938 онд хилмэгдэн цаазаар авах ялаар нас барсан бөгөөд 1991 онд цагаагдсан байдаг. Төвхөн алдарт манай багаас төрсэн Даянч багшийнхаа одоо түүхэн алдрыг сэргэж багшийн хатад одоо бид нар бас сөрөг дүрийг босгож сая бид нар 10 наадад ирлээ. Тэгэл ингээд энтэйгээ залгуулаад бид нар багийнхаа өдрлгийг хийж байгаа. Багийнхаа өдрлөгт олгодуулаад их нас дааг азар гэсэн юм 3 насны мор уралдаж байгаа. Ингээд энэ дээр бохийн барилдаа явуулж байна. Ингээд багийнхаа бэсрэг наадмыг хийгээд өнөө жил бол цагаагаар сайхан хурвараа ихтэй ийм зуншлаг болсон. Одоо сая ихтэй бас хурвараа багшийн одоо хөргийг басхахын нуртал дээр хурвараа ороод өнөөдөр ингээ сайхан нарлаг өдөр болж байна. Ийм бас наадам бол сайхан болж байна. Малчид маань одоо бид нар бас одоо намрын ажил эхэлж одоо намрын өөрөө орчихсон учраас намрын ажиллаа эхэлж бас тэрний ха дагууд бас малчтаа баярлуулж бас өдрлөг уулзалт ийм арга хэмжээний зохион байгуулж байна. А энэ жилийн наадмын хувьд энэ гурваар төсөөсөн юм а. Тэр нь 6-аар ирсэн юм а. Сая хөөнд ухтад болсон өдрлөгээр энэ хоёроор тэрэн дөрвөөр давхсан юм аа. Ингээд одоо 3 давхар уяараар одоо уралдаж байна. Одоо ингээд дахиад дараачийн уяар болохоор 4 5 давхар уяар болоод ингээд өвчих юм аа. Энэ уяарыг алдахгүй даахан зааш цааш одоо өшөө амжилттай сайн уралдуулна одоо. Хиргас сумын иргэд тэр дундаа Хангабагийн ард түмэн одоо хүртэл Даянчлам Төвдөн Довдныг хүндэтгэн бишрэн шүтэж явдаг бөгөөд сэрэг дүрийн босгож багштай хүндэтгэл үзүүлэн бэсрэг наадмыг зохион байгууллаа. Бэсрэг наадмаар хүчит 32 бох барилдаж азраг их нас даах гэсэн 3 насны хурдан морд уралдлаа. Энэ хөвөрлөрийн төв үхээр солирсан байна.
2013 онд манай аймгийн хэмжээнд нийтдээ 54 тендерийг зарлаж, ажлыг гүйцэтгэхээр төлөвлөснөөс эхний 7 сарын байдлаар 47 тендерийг зарлаж, ажлын гүйцэтгэл 87% явагдаж байна. Энэ онд манай аймагт нийтдээ 54 тендер зарлагдаж, ажлыг гүйцэтгэх ёстойгоос 47 тендер зарлагдаж, ажлын гүйцэтгэл 87% явагдаж байна. Тухайлбал 6-р сарын 17-ны байдлаар нийтдээ 8 тэрбум 454 сая 500 мянган төгрөгийн төсөвт өртөгнтэй тендерүүд зарлагдаж, шалгарн гэрээ хийгдэж, албан ёсоор эхлэн тодорхой хувьд ажлын гүйцэтгэлүүд хийгдсэн байна. Харин 2013 оны 7-р сарын 1-ний байдлаар улсын төсвөр 14 тендерийг шалгаруулж гэрээг байгуулсан байх юм а. Нийт төсөвт өртөгн 5 тэрбум 964 мянга 800 мянган төгрөгийн төсөвтэй тендерүүд юм байна. За ажлын гүйцэтгэлийн хувьд 5-80% явагдаж байна. Харин орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар нийтдээ 2 тэрбум 372 сая 700 мянган төгрөгийн төсвийн өртөгтэй 30 тендерийг шалгаруулна гэрээ байгуулж ажлууд эхэлсэн бөгөөд ажлын гүйцэтгэлүүд 5-70% явагдаж байна. Хөдөлтийн авалтын төлөвлөгөөнд бол 13 онд бол нийтдээ 54 тендер зарлах доос бол 47 тендер зарлагдаад бүгд гэрээ байгууд аялаа гүйцэтгэж байгаа. Нийт хөдөлт нэвтрүүлгийн ажиллагаа төлөвлөгөө бол 87% явж байгаа. Энэс дахин зарлах тендер бол 1-р жилийн сургуулийн өргөтгөлийн их засвар байгаа. Энэ бол энд бол 4 компани оролцсон. 1 компани бол тендерийн нээлтнээс нээсний дараа материал авчсан учраас тэр хүчингөө болсон мөнгө чимээгөө компани. 2 компани бол тендерийн батлагын хугацаа руу тавьжсэн учраас хүчингөө болсон. Хаш хэдэн компани бол тендерийн шаардлагын хугацаас бүх тендерүүд нь хүчингөө болсон. Дахин 7 сарын 21-наас дахин энэ зарлж байгаа. Энэ 1-р жилийн сургуулийн засвар ягаад зарлагдсан бол 5 сарын 16-нд бол улс орон шинжилгээ яамаас эрхэн шилжиж ирсэн. Тэгээд 6 сарын 14-нд биднээс зург төсвийн тендер зарлаад шууд 6 сарын 14-нд биднээс тендер зарласан. Биднээс аймаг орны эрхэлхий бодод тухайн компанид өгөх гэсэн бол гэж үнэн яасан учраас тендер хойл зорчих болсон учраас дахиад биднээс зарлж байгаа. 47 тендерийг зарлаад ажлын хөлөөлөгч одоо ажил явагдаж байгаа мэн тий гэрээ байгууллаа. Тэгэхээр энэ хугацаанд ямар нэгэн гомдол одоо гаргасан ийм тендерт оролцогч компаниудаас тий гомдол гаргасан ийм компани ер нь байна уу? За энэ 47 тендер зарлахад бол 2 ажил дээр бол гомдол гарсан. Энд дээр бол архивын шүүгээний нийлэлтийн ондор бол нэг гомдол гарсан. Мөн ногоон байгууллагын дээр бол нэг гомдол гарсан. Энэ хоёрыг бол биднес хууль зөв хууль ерөнхийн дагуу бол тайлбар өгч олон мэдээгүйлж дүгэс компанид хүргэлсэн байгаа. Одоо үлдэж байгаа ямар ажлууд байна? Энэ ажлуудаас тайлбар. Сая наадмын дараа эхний жилдээсэн ойр драмын театрын ажил байгаа. Им бол одоо зүрх төсвийн одоо утгагүй биднес зарлах гэж байгаа. Им бол хоёр төрлийн төсөлт өртөгтэй ажил байгаа. Мөн малчны зүүн хөвгтөн дотор байрны ажилыг болоод саяхан зарлдсан байгаа. Мэн зүү хангаас өмнө эмнэлгийн их засвар үлдсэн байгаа. Энэ хөгжлийн бэхжилтэй гэдэг нь ажлын байрыг тогтцоолох ажил юм ажилд бол үлдсэн байгаа. Өдөртөхгүй зарлана. Энэ юуны ажил үлдсэн байгаа. Өвстэжл бэлтэх ажил бол одоо ингээд 7 сарын сүүлээр биднес зарлахаар төлөвлөсөн байгаа. Түүнчлэн онцгой байдлын газраас санхүүжилсэн 3 тендерийн ажил 100% гүйцэтгэж хүлээлгэн өгсөн байна. За замын сангийн хөрөнгө оруулалтаар 4 тендер зарлагдаж гэрээ байгуулан ажил эхэлсэн байна. 7-р сарын 1-ний байдлаар нийтдээ 8 тэрбум 811 сая 500 мянган төгрөгийн өртөгтэй тендерийн шалгаруулалт хийгдсэн. За энэхүү мэдээ зөвхөн 7-р сарын 1-ний өдрийнхөр бөгөөд өнөөдрийн байдлаар бас цөөнгүй ажлууд хийгдээд байгаа юм а. Өнгөрсөн жил буюу 2013 оноос анхлан зохион байгуулагдаж эхэлсэн соён бүр наадам буюу Мянган лам нарын наадам энэ жил 7-р сарын 30-31-нд Завхан аймгийн төвдө зохион байгуулагдахаар болсон байна. За тус наадмын үндсэн зорилго нь Монголын бурхан шашны шавхагдшгүй олон өв соёлыг сэргээх, уламжлуулах зорилгоор сүм хийдүүдийн лам хувиргуудын мэдлэг боловсролыг дээшлүүлэх, бурханы шашныг ард иргэдэд зөв таниулахад оршиж байгаа юм а.
Монголын бурхан шашинтны төвийн тэргүүн ламдарын зөвлөлийн 2012 оны хаврын хуралдаанаас бурхан шашны шахуйтшгүй олон талт өв соёлыг сэргээх уламжлуулах зорилгоор сүм хийдүүдийн лам хуургуудыг хамруулсан уралдаан наадмыг зохион байгуулахар шийдсэн шийдвэрийн дагуу анх дугаар соён ба наадам Өвөр Хангай аймгийн Бат Эрдэнэ зүүн хийдэд амжилттай зохион байгуулагдаж нийт лам хуврах сүсэгтэн олны талархал таашаалыг хүртэж байсан түүхтэй юм байна. За анх наадамд оролцсон Монголын бурханы шашинтны төвийн тэргүүн лам нарын хуралдаан нас 2 дугаар соён бих наадмыг зохион байгуулах ажлыг хэрэгжүүлсэн дагуу 2013 оны 7 дугаар сарын 30-аас 7 дугаар сарын 31-ний өдрүүдэд Богд Очирван орон хутагт Хуйлгаадын үлгийн Завхан аймгийн Бурхны шашинтны төв Төгс буйнд Жавхлан хийдэд зохион байгуулахар болсон байна. За тус наадмын үндсэн зорилго нь Монголын бурхан шашинтны шахуйтшгүй олон өв соёлыг сэргээх уламжлуулах зорилгоор сүм хийдүүдийн лам хувиргуудын мэдлэг боловсролыг дээшлүүлэх бурхны шашныг ард иргэдэд зөв таниулахад оршиж байгаа юм. За түүнчлэн тус наадмаар Очирван бурхныг тахин ламын чодва Найдан, Норжин, Солдив, Жалханц гэгэний Солдив зэрэг маш олон номуудыг хурах юм байна. Жил бүр зохион байгуулагддаг соён наадам гэж одоо жилд нэг аймгийн хүрээ дааж хийхээр одоо төлөвлөгдсөн. Төлөвлөгдөд өнгөрсөн жилээс эхэлсэн. Энэ өнгөрсөн жилд Өвөр Хангай аймгийн Эрдэнэ сумд зохион байгуулагдсан. Энэ жил Завхан аймгийн төвдөр зохион байгуулах төлөвлөгдөд явж байгаа. Энэ одоо 8 сарын 30-нд тэнд одоо мянган ламын цуглаан гэж их том наадам ном хаялцах, номын наадам тэгээд дээрэс нь тэгээд одоо лам нарын наадгаа шатардам гэдэг энэ олон янз бүрийн тэмцээнүүд тэгээд дээрэс нь одоо бүх юм барилдаан лам нарын дунд бүх юм барилдаан болдық. Тэгээд 3 хоног их том наадам болдаг. Энд одоо даган баясах энэ их олон лам нарын одоо хурал номд одоо оц сонсуул одоо тэрхүүний буйн заяа одоо тэгшрэх, дэлгэрэх гэдэг одоо сайн үйлсүүд бүгд тэнд болох юм аа. За тус наадмаар маш олон уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулна. Тэмцээний тус бүрийн эхний 3 байр тусгай шагналт 2 байраар шалгаруулж шагнаж урамшуулах юм байна. За үүнд ном хаялцахад Үндэсд голч нарын тэмцээн, за Човомба тахилч нарын тэмцээн, нэр орчуулгын тэмцээн, Бишгүүрийн тэмцээн зэрэг тэмцээнүүд зохион байгуулагдана. За мөн Шатардам, Гар бөмбөг, Сагсан бөмбөг, Хөл бөмбөг, Шагаан харва, Хүнди өргөлт гихмит бисрэг тэмцээнүүдийг ч мөн зохион байгуулах юм байна. Сүүлийн өдрүүдэд агаарын температуртай холбоотой өөрөөр хэлбэл хит халсантай холбоотойгоор томчуудын дунд даралт ихсэх өвчин давмгалж байгаа бол хүүхдүүдийн дунд гүйлгэлт, суулгалт буюу ходоод гидсний хямрал их байна. Яралтай түрүүн тусламжийн тасгийн 103 утсанд сүүлийн өдрүүдэд даралт ихсэх болоод ходоод гидсний хямралын дуудлага давмгаалсан байна. За учир нь хит их халснаас томчуудын тэр дундаа настачуудын дунд даралт ихсэх өвчин ихсэж, бага насны хүүхдүүд гүйлгэж суулгах, ходоод гидсний хямрах зэрэг өвчин их байгаад бол гадаа хүүхдээ удаан хугацаагаар байлгахгүй байх, за агаарт гаргах настачууд даралтын нэмээ тогтмол хэрэглэхийг мэрэгжлийн эмч зөвлөж байна. Сүүлийн үед болохоор 103-аар ирж байгаа дудлага ихэвчлэн настай хүмүүст болохоор даралт ихсэх хэлбэрээр хүүхдүүд болохоор гидсэн гүйлгэж суулгасан байдлаар ирж байгаа. Энэ болохоор ихэвчлэн юу гэхээр одоо нөгөө дулаарч байгаа халуун дулааны үйлрэлтэй холбоотой ярьж байгаа. Энд одоо юу анхааруулмаар байна гэвэл настай даралт ихсдэг хүмүүс маань даралтынхаа ямыг тогтмолоо халуун наранд гарахгүй байх. Тэгээ хүүхдүүдээ болохоор бас халуун наранд гүйлгэхгүй халуун болохоор шингэн юм сайн болох шаардлагатай байна. Ихэвчлэн энэ болохоор нөгөө гүйлгэж суулгаад бүлчэд халуурсан хэлбэрээр хүүхдүүд одоо их ирж байгаа. Бас өгнөөс гадна болохоор хүмүүс 103 дээр нөгөө нэг юуны сайдын тушаалын дагуу нөгөө түрүүн тусламжийн дуудлагын хуцааг бүгэлдэг. Тэгээ энийг болохоор бүгэлдлэхдээ болохоор гүц хайгаа гүцт өгдөг нөгөө тутуу өгдөг. Тийм болохоор нөгөө сигнал авахгүй байгаа дуудлагууд бас зөвхөн тохиолддож байгаа. Ослын үед ямар байдалтай байна вэ? Иргэд мэн одоо тэр ослт орж 103 дээрх тохиолдлууд нь хэрвэ? Ослын тал бол хавраас ош бас ганц хит хит ирнэ бол тохиолдож байгаа. Тийм болохоор хамгийн гол нь юуг анхааруулах вэ гэхээр машин жолоодж байгаа үедээ болохоор арх согтууруулгандаа хэрэглэхгүй хаа тэгээ мотоциклтай явж байгаа хүмүүс каск зориултын малгайгаа өмсөж яхад ер нь шаардлагатай байгаа. Хамгийн сүүлийн 7 өдрийн байдлаар үрдөнгүй дуудлага 8, төрх ихийн дуудлага 10, осол гимтэлний гинтийн өвчлөл 217 дуудлага ирсэн байна. За гинтлийн дуудлага гэдэгт даралт ихсэх зүрх судас, хоол боловсруулалт, мэс заслын өвчин зэрэг өвчнүүд хамаардаг юм байна. За түүнчлэн иргэдийг худлаа дуудлага өгөхгүй байх, өгсөн дуудлага авч байх, сигнал авч байх зэргийг
анхаарахыг яралтай түргэн тусламжийн тасгийн хамт олон сануллаа. Одоо үзэгч та бүхэн хэсэг хугацааны дараагаар мэдээллийн хөтөлбөрийн үргэлжлэлийг хүлээн авч үзнэ үү.